Хэрүүлийн шинж чанартай видео гинэ. Би чамдаа хэрэлдэхгүй. Одоогийн энэ залуучууд амар шалчгар болчихжээ. Харж. Сенсорыг би пэйж дээр улсын хурлын гишүүн ч юм уу, үгүй ч юм уу, аваа ч юм уу, охин ч юм уу, хүүхэн ч юм уу. Хөөй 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 хөөй. За, давраа дагаарай. Чи хөө ярьж хэлэх юм аа, олж хэлнэ шүү. За юу. Баан гэдэг бүрийн дээрэс нь энэ рүү онгож бариад ингэ хачин хачин. Хүй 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 хүй, за. Унглаа гэд агаарыг би цэвэршүүлэх гэж авсан юм байгаа сте. Тэр залуу харж байна уу? Энэ одоо цэвэршүүлэх чи хааши өмөрөд байгаа юм уу? Бүх юмыг мэдрээ цэвэршүүлэх зориулттай юм байгаа зү. Эгшин дүү ирж надаас уучлалт гуйгаарай энэ залуу. Энэ залуу таньдаг хүн байх юм бол мэшэ хийгээрэй бас. Манайх хууль зүйн байгууллага За, гомдол гаргаад гаргаад эгчээгээ барахгүй. Чи миний тэр урсгал зардал тооцоонд орохгүй. Нороо. Чам мэдтийн чацаалаа чацаг нүдэн гүзээлээ. Насны залуу чам шиг боо явал нэрэ түн мэ. Заяа. Чи бол эгчээгээ амжихгүй. Баатан. Stupid boy. Аапр руу зүүж. Ой, Апр руу зөөх юм бол тэр чинь бараг 49 сая болно. Ерөөсөө ийм юм а мэдгүй хүнийг ингээд харлуулах гад ингэх юм. За за за, тэгээд энэ залууг ажлаас нь хал. Праймынхан эгчтэйгээ тэрсэлтэд нэмэргүй. Аа, тэгтээ хамтарч ажилласан Праймынхан баярлалаа. Энэгээрээ би мэдээлэл тайлбар видео орууллаа.